М+ танилцуулж байна. Дэлхийн сонгодог зохиолуд аудио төсөл. Дүлгүн Дон. 1-р дэвтэр. Зохиолч Михаил Александрович Шолохов. Орчуулсан Базаргардийн Дашцэрин. Зохиолыг унссан Доржийн Зоригтбаатар. Нэгдүгээр дэвтэр Анжисны хошуу өндөөгүй атар цуутай нутаг минь ахт мордны туурайгаар чиэрлэгдэж амьэргдсэн казахуудын ясар цайрлаа Бэлвсэн залуу авгаа чуул дөлгөөнд дондом чимэг болж байлч шир ончон урсн өвгөн дондом цэцэг болж энгүй домбор маа эцэгхийн нулимсар бэлхнам мбоор лөвгөн дөлгөн дом мин чихөө булингартхан урсаад байна уу таахөө улан дорос минь хүүтэн булаг ундраад ус нь бунд минь загас чараахай бужигнаад байхад булингартлгүй яах вэ дөлгөн домчин энэ казакын эртний дуу нэгдүгээр хэсэг нэг Мэдөх овь их ха, гацааны хамгийн захад байла. Мазын хашааны хаалган хойд зүгт онроо харжээ. Хага ховд бүргссэн сердерхг цайвар эргэгийг сэтлэн уруулдсан 8 алтын экц зүгээр буухад голын хөвөө болж. Хесааны тансаган үрмэг цаарж, давлгаанд долоолохсоругад элдж мөлийнсэн үрлэн бор хайр хулсыг тахирлан имжиж Заан тонни эргүүлген ус салхины айсаар үйлцэн давлгаална. Үнзөмтгий харвал үтэрмийн бургасан хашаанаас цааш гетманы зам орогсаар л эг мордны хүлтгэ шиглэгдсэн бодрогно. Замын уулзуур дах бяцхан сувраг үзэгдэж түнээс цааш алга ул өргөн тал зэрэглэт эн өнө хартна. Өмнө талд нь уулын цэрдэн хэрд өнхийж баруун тийш харахад талбай дундуур гарч голын тохор өрсөн нэг гудамж байна. Туркийн хоёрдох компани уеэр казака Фрокофи Мелохов гацанда буцчихэрэгт турк нутхаас том хэмжээгээр толгоогоо оролсон жаахан хөөхнийг эхнэр болгон авчиржээ. Тэр хөөх нь өрөө үзүүлэхгүй өөдөг гөлөлдсөн үдэ хаая нэг цохиулган. Торгон алчуураас нь харь газрын хачин өнөр анхалж нүд баясхам угалзхианд нь авгай хөөхнүүд атаархна. Олцлогдсон Төрх Бөсхөйг Прокофийн төрөл садны ханаас хүнийхэд байглаар өвгэн Мелохөв төтхөн хүүгээ тусгаарлаж гомдсондоо болоод өхөн ухтлээ тэдний босхыг алгассангүй. Прокофи удахгүй тогччиж мужанаар дүнсэн байшин бариулж өрөө малын хашаа босгож Намрын шинэ гертөд харин үтгэн айдахр жаахныг нэг нэрэ аваачжээ. Брокөвиг тэргэнд юм хэмэ очиж хойноос нь эхнэрэ дагуулад явхад тэдний харахаар хот айлынхан их баггүй цум гаднаа гарч казагэрчулаа сахлаа бавлцуулан нэмсэглэж авгай хөөхнүүд чанга чанга ярилцсаж баахан халтар сарман багчуулаа брокөвийн хойноос ээлглэн гүлдвэ. Гэвч Прокофи өнгрөө ярч том хар карта эхнэр ихе шөргөр жахан сарвуг адгажсан тарайны шан дэгур ява юм шиг хонгор шар сэвлэгтэй толгоого гизсхийгээд яралгүй алхалж зөвхөн хацарнал уу уухын хөүлгэлдсэн шанаан гүрэлзэж огт хөдөлдггүй өмсгөнд нь хөлс даавралж явлаа. Түүнэс хос Прокофи гацанд үзэгдэхэн ховрдж майданд ч очхоо болиод Тони ергин захту гэрте хулжин судаг болжээ. Төвний тухай гацааныхан элдв янсын ховжив ялцэх боллоо. Орой нар жаргахтай зэрэг брокофи ихнэрэ төврөөд татарын хэрэгсүрлөж одтгийг харсан мэтэр тувал харилж явсан хөөгтүүд ярьжээ. Про кофе ихнэрэ хэрэгсүүрийн орой дээр аваад шич он жилийн уртад нар салхинд элегдсэн чулуу налуулж суулгаад өрөөд өргөдөн сууч хоёул гэгэ тасарн тасартал алс талыг уудтал ширтж суусна бүрэнхий болмогц ихнэрэ дээлд ороож теврээд хардык гин тэр сэн хачин явдлын учрыг олох гэж тэр гацааныхан цөхөж ядаж авгаа өөхнүүд нэг нэгнийхээ толгоон бөөсөй гэрч завгууллаа Прокофийн экнрийн тоха басиан зүрээр ярилцэн. Түүнийг зарим нь үзэгдэж харагдаагүй өөрхөн, зарим нь шал демигэлцэн. Хамгийн айхвтар нүүрмгийн хөөх зэргийн гэргийн маавра давсалсан шин ногоо говийн нэрэтлэр Прокофинт орж уцсны дараа бүх юмний ухаан алдж гин. Хамгийн адгийн төр хөөхэн Брок кофе тэнхч чи гэдгийг маавра түүнийг ногоо авчирхаар цорндоо орох гүрн харчих чи. Түдэлгүй царай нь менчиж улайгаад альчурн өрөөсн тийш шовторч оожих шахсан маавра гудамжаар шогчиж баахан хөөхнүүдэд хөөхий цайлуул брок кофе тэр хөөхний юунд нь уна юм болоо? Ядагта хөөхн шүү төрхтөө юм байсан бол яахав гэхсэн нуруу труучгүй нэг эчмээр юм байна. Төвний дэргэд манай хөөхнүүд ямар тарган сатгырлын гээч бэлгүүсн нарийнхан тасран хайцсан шоргоолч шиг л юм нүд гээч бургам ин чөтгрэг шиг хоёр юм л эргэлдэж байдаг лавж ирэмсэн байхаа ингээд хөөхнүүд чирэмсэн генүү ингээд гайхцгалаа даанчтээ би ч н хөөхд биш гурван гурван хөөхд өсгсөн үн шүүдээ царайгаар ямар юм Цэрэнүү шавшар нууд нь гөллигөөд харь газар уудч байгаа бололтой. Бас тэгээд хөөхнүүд минь тэр чин про кофе хоо шалбор өмдгий уулчсан байж вэ? Гэхдээ юу? Гэхдээ хөөхнүүд нэг зэрэг цочж дууалдцгаалаа. Шалбор уулчсан байхын би нүдэрэ харлаа. Харин ханчаарку юим байв нүлээ? Энгийн цагт өмстөг өнднө бололтой ортд зам зам сууч өрөөснө шөөмгийн айнс энэ то туулсан шалбаар өмд цохыхыг хараад хамаг би хөөд таах шиг боллоо инглэ брокофын эхнийг шуулмас юм гинэ гэж хот айлынхан шиврэвэр ярилцдаг боллоо райцын 2 дах өдөр үр цайхын өмнөхөн прокофин ихнэр үнс хезгэ үнжиулчсан хоолн үзгэн өхрийн хашаанд орж ирээд үнийг маань сааж байхыг арлаа гэж астаахын бэр бурж орохгүй. Астаховийн прокофин ха, хамгийн ойрын хөрш байлаа. Түүнээс хойш үнэнийхэн дэлэн хөөхтийн атгасан ар шиг болдлоо хатаад да сүн ширгэж удалгүй үнэн өгчээ. Энэ жил малын өхөл урдд өмн үзэгдэггүй их байв. Донны дэрэгдэх мал ялгаж хашдаг элсэн хош хүн дээр өдөр болгон үнээ тоглын сэг эрентэн харагдах болж сүулдэ дууч ухдаг болжээ. Бэлчээрд явсан азаргаар адуу шингрээ дэрмэгц хараг хил ам гудамж зөөлөөр нэг тарлаа. Гацааны чуулганд оролцсон казак ирчүүл брокофынд очицгав. Брокофи tovchondere garchirin meхин yolslood. Noydovchul ya mar hereger morlon erzgeve. Gechid kazakud ug duuchugui boonoro uudrun tuljochla. Tegtel de am khalamtsuu yavsn neg ovgon. Tsaa zhulum sa chiretir. Bed hergiin shuun. Gechid zamdrau. Prokofiga ghe ugsgiiged gerluge orokh getil tuuni khomus uudni pin dotor barjavla. Юучныа гэдэг хочтой их бууч бүлээ томэр броккофиг толгоогоор нь хан мөргүүлж битгий шууган гаргаад бай. Сүд болоод байх юм ааг чанд гар хүрхгүй. Харин цаад имичин шороотой хутгна. Гацаа гара малгүй өлбөр ч үксэн дөрөхнээ төвний чин устдаг бол дээр чи битгий орлоод бай. Болохгүй л толгооч нь ханд няц мөргүүлчихин шүү. Ингээлээ цаа дөлөгчнийн ухри хашааруу чирэг. Гэвч гадаа уутанд казакууд барьхиралдаж байлаа. Брокофи нэг шадар найзн турк хөөхний үсийг нэг гарта орооч чадхаад нөгөө гараараа орилж чарлсан амын тагдан хар хуртараа гуулд татан хаалгаар гаргаж ирээд сувлсан осны өмнө авчирч хайлаа. Олон хүний барьхиралдах дуун дундаас чингэнсэн дарихан хоолой тасхийн сонсдов. Броков фи тэртэн тайрч орох гисэн 6 казахийг ханартал түлхээд хан дүлгөөстэй махир сэлмэй шүргэн авлаа. Казакууд бибиэ дарж гიშгэлсэр уудны пингээс үг сүггүй цогтож гарлаа. Броков фиг толгойдэрээ сэлмэй гэлэлцуулж салхид татулан эргүүлсэр уудэнд гарч хэрмэгц тэнд цоглсон казакууд сандарч хашаагаар нэг бутран цогтаалаа. Прокофи бенгийн хажоо та баацхан гүүж явсан бүлэг том лүшнийг хөөж гүцэд зүүн мөрнөөс нь бүслхийг нь хүртэл цавч хийж орхов. Бургасан хашааныхан шонг хог дайрч гарсан казакууд үтэрмээр дамжин тал руу завтацгаалаа. Дарвж зөрөг орсон олон хүн хагас сагийн дараа Прокофин хашарыг очилаа. Хоёр нь байдлыг тагнаж мэдхээр мираж гэдсээр үднийх нь биндорлоо. Мрал ди өрөний босхон дээр Прокофийн эхнэр цуснүчтэй хотгалдаж, айхвтар өвдөж шаналж байгаа янзтай ярцаалсан шүдний завсраар хөхөртөл хатсан хэл нь булталж, толгоогоо тун ивгүй хазаалгачсан хэвджээ. Толгой нь салгалж, нүд нь гүлэрсэн Прокофи дутуу гарсан алганы чинь хөөхтө чарлуулсаар үстэй дээлд боож байла. Прокофийн эхнэр тэр оройго өнгөрчээ. Нд ото гарсан үхтийн Брокофин их өрөвдөөд тижээг авчээ. Ботани чигэнсэн шаараар шавж, гүн сүүгээр уучаад сар болоход Төөрх маягийн тасхар үстэй жаал хөөг хүм болхон гэж мэдээд сүм даваачин угааалгаж загалмайлуулад өвгөн эцгийнхэн нэрээр Пантелий гэж нэрлэв. Брокофи 12 жил ял идэлээд буцчихв. Бууралтаж байгаа шар сахлаа тайрч чирийн орсdeel өмснөн казак гэж хэлмээргүй харин нутгийн үндшиг болчихсон байжээ. Броков хи хуугэ авата гэр урын ажив байла өөд татж эгэллээ. Бантелээ өсөж төрнөд эктэйгээ төстэй ягжгар хөрслөг хүрэн бор царайтай сүрхий сэргэлэн хүү болжээ. Броков хи хуугэ хөрш казак айлынха охинтой гэрлүүлвэ. Тэр үеэс Турк, Газар хоёрын цус холилдж ирсэн ач. Тэгэд эдний гадсаанд гудамжныхны яраагаар Туркийн гэж нэрлдэг Мелохов ихний хянган хамартай, онгон догшин байдалтай сайхан ирчүүл бий болжээ. Эцгийн өд болмогц Пантелей ажихауга гардаж, байшингаа шинчилж, суул газраас хагас десят иний эдлхүндэ нимрлэн аваад шинэ хашаа сарвч бас төмөр дээвртэй пимбарчээ байшин дээврэлсэн хүн өрхийн тэргуулгчийн захиалгаар гөлмөн төмрийн уулцоор 2 азраг ан дахиа хийж бенгийн х нь орой дээр хадсан нь мело ховын хашаа хорог амар жимрэ хөгч юм байдальтай хөлчөж ява ихэмсэг чинэлэг айлын янзтай болгоч юм бантэлий прокофэвич наса хэч бахын янхигад нурууны үлмидэг бүгтээсэн боловч анух харагдан Я сархагтом битэ доглон зүүн чихэнтэй хавирган сар дуурайлган хийсэн мөнгөн эмэг цүүн. За додай цаане үзлэхт морно сумж зүүн хөлөө хугалсан ач. Тасахар сахал усны өтөлтлөд сайга гүн дээр уурлаж цухалдахта муужерч унах шахтгийг үзвэл урдд царайлаг гойлог байсан ихнэрэ ингэсэр байгаад ягачгүй эрт хөгшрүүлж одоо цул үрчлээ болгочихсон бололтой. Айлгэр булсан их хүү Петрний ихтэйгэ төстэй. Би багватар Шантар хамартай улаан буудаш шиг уха хонгор өстэй. Хөрнөддтэй. Харин баг хүү Григориний эцгийгэ жигтэйхэн дуурайжээ. 6 насаар дуулаа Петрэс сэнийлээ дүндэр эцэгшгэ онжу бүргэд хамартай шалахгүй сүлэр догшин харцтай жимгэр хөхнөдтэй. Ёрдгор шана бүхий хөрн улаан хазартайжээ. Гергорий яг эцэг шигхэ бүгтэр тэрч байхваа энийхдээ эвэж ил зэвэн хүүтэндөө болдог байла. Мелоховын гэр бүлийн бусад хүн гэвэл эцгийн эрх охин гар урт нүд том дуняашга бүсгүй Петрийн эхнэр няра хүүхдтэй дарья нарал байла. 2. Урин үнсэн хөх гээ тэмдэгэрхэд дэ Тэнгэрийн од эн тэндэгүй ялталдсараа бай. Хар хар үлсийн зүгээс салхи сэвэлцэж, дон дээгүр хөшгөрсөн үлэн манан цэрдэн уулын хажуу блиэг толгоогүй орог саарла авраг мого адил орооч. Чалг гангруу гоз смирж байлаа. Шүдрунсан доны зүүн бий, элсэн манх хотгор хонгор зэгст намаг ой шугуйнаас үрийн жихүн жавар сингнэж Наран хараахан мандаагүй байла. Мелоховых нос хамгийн дөрөнд Пантелей Прокофевич сэрж хатгамал тонлчин хээтэй цамцныхаа захийг явуутад товчилсоор давж өн дэрэ гарлаа. Хаша доторх өвсийг мөнгөн шүдэр бүрхжээ. Өвгөн маза билжээ. Дарья үнээс ахаар дотор хуцтагаа яар чигүүхэд нүцгэн цагаан хулийн хн булчинд шүдрийн ус үсчжээ. Хаша дотор хөвсөн тээгүр хөллийнхн мөрөд суран үлдэв. Пантелей Прокофевич дарьягийн гişгсэн өвс яаж сэрген үнди живга гэсэг харж зогссоноо эх өрөөндөө орлоо. Башингийн өмнөх цэцэрлэгт ургасан энторын цэцгийн دلбээнүүд нээлттэй цонхны тавур дээгүр цонхиж ягаран хөвтөн. Григорий өрөөсн гараа тэлчихсэн төрүүлгэ хараад дуг норсож байла. Грешка цагсанд явх у юу гэнэ гэ дэгрэгори нойр мөглэн шивнэд ороо санд алж суула явя өглөөний гараа үзье гэргори ч шоохтн сар өлгүүрээс энгийн шалбар өмдөө авча цагаан оосон өмсөндө шуумын хөмжөмсөд сөөхи гутлаа шамарсан цулгын удтал засаж ядсаар сайн нэг төрөллээ Эцгээхэ хоньос пенлүү дагаж орох зуур. Ээч цагсан төхөх юм чанаа болов уу? гээч сөнг дуугар асуулаа. Чансан чи заврууга яв би одоохон оч шин. Өвгөн сайхан өндөр ханхалтал жигэнд болгсон хөцү бодаг шавар бомбот хийж гадуур уснын аригч нэмбай эзэн хүний ёсоор алгараа хамж аваад Цонхгүй дээр хазгансаар гол руу буула. Очихтон Грегори завин дотороос суучвэл. Ха Хаашаа яхуу? Хараадагруу. Очихдрыг ооч суучвасан царааны дэрэгд очиж үзье. Зав өвчүүгэрэ газар зурсаар эргээс хүндирэн ус руу ороход түүнийг эргүүлгийн ус хөмрүүлэх шахамд альбилзуулсаар авчотлоо. Гэргари Сэлвүрээр сэлэлгүй урсгалын аясаар залж явлаа. Сэлүртх юм биш үү? Йооч гисэн голын дунд ороодхыг. Зав морьны ширүүн урсгалыг өнгөрөөд зүүн эргээг чиглэв. Гацаанд дахиад дугарч югаан усны дууланд бүдгэхэн сонсдог. Зав уснаас цохилсан сарсхар хар эргэт тулж очоод цүнхэл усанд зогсов. Эргээс таван алт зайтай булгарч умсан том, том хайлаасны ардзгар гişüü усан дотороос цохиж байлаа Төүнийг торойд зүнхэлийн ус хөөсрэн эргэлдэн Чэ шижмээ цатал би өгөө шөө цадсый гээж эцэг шивнээд гара оор савсаж буй бодатаа бомбруу хийлээ Хөөсө будаг усан тээгвэр цацхад хүн иш гэж шивнэхэд л дуугарна Гергорий дегенд хөөсөн будаа шорлож том жижиггүй өмхэд байгаарэ ингэдэт эмсгэллээ. Ус руу сайхан айсан тэгээ шижмээ сунган живж орсноо годол нь усны ёроод хурмэгц шижм дахаад сулрала. Гергорий деген ихе уургийг өрөөсөн хөлөөрө гიშгээд уудтаа тэмхээ авахар халаасаа сэмэрхэн уудлав. Ава юм баригтхгүй баха. Сар дундарч юуга юм бэ? Ингээлээ. Шүүдэн зээ авснаа? Авса. Гал занаашин. Хөөгн тамхи асаагаад да зарааны цаанаас дээшилж ядан байгаа нарыг ажигласнаа. Болуу цагаа хязээ чамаагүй өмхнээ. Сар дундарсан цагт ч заримдаа өмхдгийм. Ингээд Гэргори. Мосан жарахал эргэлдэж байгаа бололтой. Ингээд санаалдсан. Завны хачууд ус бөлхийж, уулаан зэсээр цутгсан юм шиг, алд дэлм хэртэ урд загас үсэрч гараад, сала сүүлэрэ чавхадгад том том тусал ус цайр үсрэв. Одоо гарч ивгараа. Ингээд Бантэли Прокопевич нотон сахла ханд цугаар арчв. Унса хагасны дэрэгдэх нүцгэн мөчөр дотроос Хойр болуу цагаан зэрэг цовхроод гуравдаг хараа жижигтэрн дээшэ эрчлэн цойлж эргэн хавльта хэд хэдэн удаа цовгч юу. Гэргари ороосон тамхины ха нойтон ёцоорыг баえず ядан цажлна. Өглөөний улбар шар наран дээшилч байла. Пантелий Прокофевич өвөсчныхөө өлдсөн бодаг цацаж дуусгаад Урмгүйхэн хөмхийгөө цууж огт хөдлөхгүй байгаа шижмихээ үзвэр гүйлэн ширдэн. Гергори тамхиныхаа ёцоорыг нөлмж хайчхад хойноос нь ууртай янзтай ажив. Дотороо үур зүрээр дуудаж гонтуулсэнгүү гэж эцэгтэй баахан уурлаж суулаа. Өөлийлгэн дээр татсан тамхи амдан төлөнхий хялгас шиг өмхий өргөж гараараа ус утгах гээд тонгойтол 18 тээч тахо хэр ярдж ивсэн шижмихийн үзүүр үлмидэг туйлцаад алгуурхан доошлоход татаа гэж өвгөн дуулдлаа гэргорьи сандарч уурга өргөхөд үзүүр нь ус руу татагдэн цагирг болтол махила бүдүүн хүрэн бургсан уургаыг усан дотороос маш хүчтэй им огцор сарбайла татаа дуугараа гээд өвгөн цавс илүүртэн эргээс хүндирвэл Григорий уурга хүчлэн чангавч өр дээлдэсэнгүй бүдүүн шижим пескин тасарч Григорий тэнцвэр алдан савж очох шахлаа. Бантелей Броковэвич загсны дигэнд бодаа сүлбэх гж ядахцуур. Йостажиник боох шигэ димта. Гэж амда хэлэв. Сандарч сэтгэл хөдлсөн Григорий инеэмсгэлсэр шин шижим уйч уургаа дахин аялаа гойл нь усны яролдод дөнгөж хурмагц шижмийн үзүүр хэлцж эхлэв. Нөгөө залегч нь гисээр Грегори усны эргүүлэгрүү зүтгсэн загсыг арей гэж дээж татж гаргав. Уургийн шижим усыг шунгантай хаг зүсгэд усн дотроос голгор ноговтрын юм жишүүлцгийгэд гарч ирлээ. Бантелий Прокофевич шүүр шанганы баривлыг моныг хуруугаараа бадлан сэллээ. Уснаас нь гарга Та татвахгүй бол та савна гэж мэтэрэ. Зовлтгүй. Том гэгчийн улаан шаргалдуу болууд сагаан усан дээр хөөс татвалган гарч ирсэнэ. Түнх төр толгоогоо гудайлган дахин доош шунблаа. Хар мэдээ алдтал чангач югаг нь тавихгүй дээ. Гришка татад угораа. Татацван завын доогор орж хөвье биткий орвлаарэ. Гэхдээ Григорий сайн нэг амсхийн загсыг хажуулдуулан завируугаа аяархан хөтолж явж чала. Хөвгөн шангаа бариад толстол булууд цагаан эдсийнхээ тэнхээг шавхан зүнхэлрүү дахин шумбаж орлоо. Толгойг нь гаргатэр салхи залгивл муу чирх ёста. Цоцож ядарсан булууд цагааныг Григорий завируугаа дахин чирлээ. Болуу цагаан аман ангалзуулан хөншороороо завьны барзгар мод мөргөд алтан шаргал сэлврэ зугаахан хөдлөх сор зогсов. Бантелий Прокофивич загсыг доогуур нь утгах цуур амг чин дарагдсан бэ гэж тавлав. Дахиад хагас цаг хертэй сууцгалаа. Болуу цагаан ч цавхч хо болив. Грэшка над шиг юм дигэгээ юу хэв чав Оно төр илүү харах болидоо хоёул гэж өвгөн хэлв. Явахдаа билен болж Григори цаваа эргээс хүндирүүлэн замын хагас троот явж байтал эцгэн нэг юм илгэж байгааг Григори нүүр царайныхан байдлаар тааж мэдлээ. Гэвч өвгөн уулын бэлэрник тарсан гацааны айлуудыг ширтэн хэсэг довдовгүй явлаа. Тэгжвэสนэ өвгөн хулчхархан байдлаар ярэ үсгэж ол тараа бесс шууданы уяг имрэн грэгори гочии чинь эн гэхэд аста ховин аксинята савсэгнад вайна да гилэ грэгорийн нүур ихэд улаан ичэж буруу харахад наршиж түлэгдсэн бүдүн өзөнд нь цамцныхын цах шигдэж байсны ороор цагаан зурвс үлдсэн харагдана хөвгөн дагшрын уурсаж чээ сай ах мэдэрэ Чамтав би зүгээр ярьж байгаа юм биш шүү. Стиванчины манай айл амиг хүн эхнэртэй нь тэгж марцганад байж таарахгүй. Хэрэг дэндвэл нүгэл болно гэдгийг би өртнөөс чамд санууллээ. Айлха тэгвэл турсхич нь хуулан шүү гэж загналаа. Бентэлэ Прокофевич нудраг цангадж бүлтгэр нүдээ өнөлийн ширтхэд хүүгийнхэн нүрээс гал боторох шиг болов дэми ярэ. Гэж Григорий усан дороос дуурах мэт барга үл сонсогдом илэд аавынха чинэрч хөгёрсн намдгийг экз ширтлээ. Чээ дуугваа. Аль хүмүүсийн ярихыг тэр гихвэ. Цог нохон гүлэг. Григорий бүктигөөд силурдж эхлэхэд завь хурдалж завны хэдхэн хойны гус цагаргалэн бүжиж эхэллээ. Загсвал хүртэл тэр хоёрын алэл зэн тагдвуу явла. Харин эргрүү тулж очих үед эзгэн "Миний хэлсник бэтхий мартаарэ. Өнөөдрөөс эхлээд үдшийн хайр цингэнд оч идгөө бойл. Хашаанаас гадгаш ганц цаалхаж болохгүй." мэд Дэвиз гэж сануулв. Гэргори юуч давгарсангүй. Харин зав айрамж зах цуур. Загсаа хөөхнөд тээ өгчхү гэдэвгэн нилээд зөөлрч наймаа чинд аваа чичгөөд тамих авалтаа ингээл гэргорий уруулаа цоосаар эцхийнхээ араас дагаж явахта хооххур шилийн ууртай нүдээр ширтэн аа минь намайг ч хөдрөлсөн ч би өнөө оройн үжлэгт очих тоол нэг очина ингээд бодж байлаа гэрте хараад грэгори булуу цагааныхаа хайрсанд наалдж хатсан элсийг нимбайгч угааж арилгаад да, заламгайгаар нь бургасны гişüü сүлбэл хашааны алганы тергэдэг грэгори хэзэний үеийн найз горшунгийн медка та яг таарлав медка тоногтой бүснээхээ үзүүрээр наадсаар явж байла медкагийн онгор завхныхын завсраар дүгэр шарнууд гэлэлцэж Гоохан хараа н моориг шиг босоо уушраас хатсан тунч баримжагвачээ. За, Қа? заг савад хаачих нь сайн вэрс юм аа. 8-аа ч даваач чи үгүй. Мохоо бинт дуу н дэме. Митга загсын нүднийхэ багцаагаар 15 орчин хүнт байхаа. Гилэ. Бас хагсташуу жегэнч үтсэм. Намаа гавад яв. Би 8 альц. За, яо. Шанху өвлгүү яах вэ? Удша хэлэхгүй. Мөргөлчүүд сүмэс гарч гудамж гудамжаар тарцгаалаа. Замаар Шэмил гэдэг ахトゥ горов зэрэгсэн алхна. Тэдний дунд өрөөсн гаргүй Алегсэй ахна явлаа. Цэрэг замцныхн мулгур цах шү름слэх хүзүүг нь хав барьж, эривнийнхн армаг тармаг буржгар сахал хоёр тийшээ сертилгээд зүүнөднөд нь байн байн аنيفчин. Өрдө буудлагын сургуул хийж байхад барьж явсан венттовн дэлбэрч замгийн нэг хэсэг төмөр алигийн хацрыг сэглсэн ажие. Түүнээс хоош нүд нь учиргүй амьцдаг болж хацрын зүсэж усэнд нь хөрсөн хөк сорв тогтчээ. Зүүн гар нь тохоогороо тасарсан боловч алгсэ. Өрөөсөн гараараа тамхи ороохон тун дадамгай. Тамхиныхаа уутыг илгэндээ авчиж югаад ороог цаасыг яг хэмжээгээр нь шүдэрээ тасалж нуглаад тамхиа хий чи хэдин хуруугаараа яа хийхин завдалгүй ороочхон эргэж харахын завдал, завдал болоогүй хад алексэ хэдин тамхиа цууж хаад анивчсаар галгууч байдаг байла алексэ өрөөсн гаргууч гисэн тэдний гацсанд түүний гүцэх зодонч байсангүй цангидсан гар нь тэмч сүрхий том биш бэсрэг хулуун шиний адла Нэг удаа газар агаар хаалж яваад өхөртөө уурлаж оролгох ташуур байхгүй болохоор нудраг зангидэн шааж орохгүй. Цаад өхөрн тарайны шам дээр муужирч хоочод чихнээс нь цус гарч байсан арай л өөхэйгүү гэдэг. Хоёрдуум Мартин Прохорн бүтэн гартаагаас биш Алексей тага авайдлахын багдгар бүдүүн ажээ. Григорий Шемилихэнтай мэндэлж харимэдка бушуухын жишүү хараад өнгөрөв. Амрын хайрн дээр цодон болход Алишка Шмиль Медка үгийн хоёр араг булга цохож тахта гуталд онгиччодсон сэнхэр мөсөн дээр унага симсэн ч Энэ хоёрт зэрэгцэж ирээд алэгсэ хедхэд анивчж наадхыга зараж инглэ Авалда хэдер өхөв хоёр шар өгөөд дээр нь ихнэрэ нимж өрх Алишэ нүдээ өнийлгэн мухар гара годолд суулан Оуч нь хөрөнгөшүү гэээр бас их нэр санаата уур төлөйн бас аваху гэлээ. Өөрснөө тийчэ. Тэгэхгүй бол Шмелихний удам тасарчхан шүү дээ гээж Григорий дайжигнв. Сумын хашааны хажуудах талбайд хүм бужигналдаж тэдний дунд дааламтан нэг галуу өргөөд 50 мөнгө өглөө нэмэг хүн байна уу гээж хашгирч байлаа галуун толгоогоо эргэлдүүлж зэвүүн хурсын янзтай оюу шиг цэнхэр нүдэ та сайн нэ мөн цоглогстын дунд энгэр дүүрэн загалмай одон медал зөөсөн нэг буурал өвгөн гараа сарвалцуулж харагдлаа медка нүдэрэ дөхөж цаагаад мана өвөө гришка туркин дайны тухаяарж байна очож сонсох у инглэ сонсох гэсээр байтал Загас маа өмгээрч хөөхгүй лгүй хөөжөр хүл чин нэмэгдээд бид энд л ашигтайвз тэрэгний хугарга арал дээр усны хагсан боошкут үзэгдэх гал дүмрийн хашааны цаадах талбайд мохоовын байшингийн дээврэ ногоорн харагдана грэгори сарвчны хажуугаар алхалж өнгөрөхтөө улимж хамраа хавчла Нэг өвгөн өмднийхөө тിലേг аманда цууж шалбар өмдөө тавчилсаар нэг боошигны араас гарч ирэв. Чи сантап буу? Ингээ ч мейтка төнийг өгөөдөө. Өвгөн өмдөө тавчилж дуусаад зулсан тിലേгээ авч. Ча. Чамд ямар аматайн бе? Ингээ л. Хамраар чин хадгуулах юмсан. Наад сахлаар чин. Тэгвэл чавганц чин нэг хэсэгтээ оугаад барахгүй дэ? Задарсан тарих харин би чамаг тгээд өгсөн гэж өнгөн гоморхлоо. Медка нарнас талд чихмэт муурн шар нүдэ анилгав. Яасан сүрхиэр гараа тэрв өвхөж хэвдсэн голөг юу л гэж гоочлод байна? Сурын булсны амт үсэхгэ юу? Гергори нээлдэн явсара мохвийн байшингийн өөдөнд тулж очв. Цээрлэг уса үдэн багсайтэл шийлсэн шатны хэршгний бүдэг сүдэр довчоондэр тарландтан тусчээ. Харач митри 18 онд амьдарч байгаа юм да. Хаалгынха барилгыг хүртэл алтдчихсан юм гээж саяны өвгөнд үүнийг харуулх юмсан. Гэвч Медка сэрүүн асрынхан хаалгыг дотоохан онгойлгоход эм бэ. Гэвч аср дотороос хүмүүс дуурлаа. Григори эмээсхийн төрвөлж орлоо. Шинхэн бодсон шалыг нь болуу цагааны сүүл шүрдэж явлаа. Та хинтээ уулзах гэв сүлжмэл дүүжин дээр зитхэнтэй дээз вэрсэн нэг бүсгүй сууж байлаа. Григори жимс өмгсөн тэр бүсгүй зүрх шиг жондгор ягаан уруулыг довдүггүй гүлрэн ширтлээ. Бүсгүй тонгойн гаднаас орж ирсэн хүмүүсийг ажиглав. Гергорийг тэнхүү баламгадхад ашгүй медика хоолойгоо засаж зансавху ингээл. Загсий би одоохон асуу гарахь. Ингээд бүсгүйт хүчлэхт суудлаа ганхалзуулж нүцгэн хөлөө өвгөлсөн хатгамл хээтэ шахага гара газар алгадэн явла. Цагаан дайшинсныхан цаанаас бүдүүн гуй доктор ванслийн ханд ойгоцсон өргөн торн имжээр нарны гэрэлдэр нэвт гэрэлтхий медика ажиллаа. Зөвхөн өндгөн өсхийнхэн арс дугуй толл шиг шарлаад цав цагаах шилбнийхэн булчин пөөсүү шиг гэлтгэнч байгааг хараад Медка гайхлаа. Тэгснээр Грегориг нударч Хараж Кришка моонч тогвансла шийшгэл хамаг юм эвтрагдаад байхыг гэлээ. Бусгүй коридорын хаалгаар гарч хiréд түлшлэгт самдал дээр намсхийн суугаад Газ үй рүү лөө гарцсан. Ингэ лээ. Гэргөрийг хөлнийхөө үлми дээр гисэр гэрд орлоо. Алцаж зогссэн Медка танихгүй бүсгүй алтан шаргал үсийг хоёр тал сар шиг хуваасан толгойнхон цагаан утас метаглыг нүдэ өнөйлхөн ширтэв. Бүсгүй Медкаг зүггүй бари нүдээр тогтургүй ширвэж. "Та энтхийхүү?" ингэ лээ. "Тийм ээ, энтхийх." Хин их байдаг үлээ. Горшунових. Таны нэр хэм бэ? Митри. Бусгүй хөлийхөө юмсны ягахан толог анхааралтай арснаа. Хөлөө бушуухан татж нуугаад. Та хоёрын хинчин загас барьдгийм бэ? Ингээлээ. Миний нэз Гэргори. Та өөрөө загалчилдгүй. Дуур хөрвөл бас загалчилдаг аа. Дэгэгэрв. Дэгэгэрч барина. Манаахын ярдгаар хавчуухаагаар барина. Бусгүй хэсэг дуугүй болсноо. Хин янаагүй загс барих юмсэн гэлээ. Яа хав дуртай бол хамт яввол чилдэ. Яач явхов? Гэ нэрэвц. Оглол тун эрт босох хэрэгтэй дэ. Би ч босно л до харин намайг сэрэх хэрэгтэй сэрэж болноо аав чинь юу гэх бол аав юу гэхийн ингээд мэд кай нэ далдан уулгач гэж бодохгүй л бол яамаа нохогоро уруулж орхих үидэ гэхэд бүсхвээ юм баса им би болонгийн өрөөнд ганцаараа амддаг цонх нь энэ байна ингээд хуруугаараа зааж цонхыг минь тогшороо тэгтэл би босомц ингээл Галын өрөөнд Гэргарийн хулцхара тогоо чавгаан бүдүүн дуу гаргаж сонсдог. Медка казак бүснийхээ өлчхөр мөнгөн чимгийг оролдон дуугүй зогсов. "Та ихнэртэй юу?" гээж асуугаад бүсгүй үл мэдэг инээмсэглэв. "Яах нь? Зугаэрээ сонирхсан юм аа." "Ихнэргэ." Медкаг гэнэтийн эчэж улайхад бүсгүй инээмсэглэн Шалдер тарж унсан зэтегний мучрууд эр орлонд наадж. Метя, танд хөөхнүүд да дурлдгүү? ингэж асуулаа. Дуурлахныг нь дурлдгал байх. Дургуу нэг нь үгүй л байх. Ингээд таний нүд яагаад та муурихь шиг юм бэ? Муурихь шиг? ингэдэ да, Метка таг мухардав. Яг л муурийн нүд юм. Эх хэс цаяасны эм юм чин бэ яахв дэ Тэгвэл таныг яагаад гэрлүүлдг юм бэ ингэ лэ Медка хэсэгхэн зур мохордсон боловч тэр бүсхэн үг битүүгэр дайжинч байгааг мэдээд шар нүдэ аنيفчлэн Эхнэр болох хүм маань том болоогүй байнь ингэ лэ Бүсгүй гайхаж хөмсгөө сэрвс хийлгэн сарай нулайч болслоо Гатнаас хүн орж ирж байгаа өллийн чимээ сонслоо. Мэс хүин огцсон бөгөөд уйхан инээв хийлэл медикаг халга адил хайрв. Өрхийн тэрэгүлэгч тарган Сергей Платонович Мохов зам тавьж өгсөн медикагийн хажуугаар том Шевро шахагад чирсээр экэрхүү байдалтад явууж өнгөрлөө. Тэрэг өнгөрөхдөө хажуу тийш харсан чвэ наадта ууцгаар ирээ юу гэлээ. Ава Энэ хүн загас авчирсан юм гээж оохнонд хариулв. Тэгтэл Григори гараа хоосолсон гарч хэрэв